та үзэгчтэй та бүхэнд бид аялал жуулчлалтай холбоотой мэдээс оруулж илхийг хүргэж байна. Тэгэхээр бид яг одоо студийдтэй зочтой ярилцсад бэлэн болоод байна. За Монгол бол аялал жуулчлалын дэлхийн диажима гэсэн сэдвийн хүрээнд. За ер нь нохоо чарга боё одоо энэ хаски нохо хөлөглөөд энэ жуулчлал манад ер нь 2009 оноос хойш нэлээр чинтэй хөвчих хандлага руу орж байгаа. За энэ бүхэнд одоо өөр нэгэн хувь нмрээ оруулад явж байгаа хүмүүс бол тэрэлж жаргал компани захирал төвчин жаргал аа танд өглөөний минт төргий. Аа өглөөний минт. Тэгэхээр хаски нохойг олох хүн болго мэддэг. За би яг 60-нд олон нийтийн сүлжээгээр харддаг л да ингээд нохоо нохойг одоо чарганд хөлсчихсэн. Тэгээд ингээд каман дээр хүртэл гард гĩш үдээ. За хаан 100 алдаг одоо энэ каман дээр үзээ. Анх хөөхтэй байхтай үзэл. Аха. Тэг ид тэрнээс сэтдвлээд Нохоо хоргийн бэ Монголд та хөгжүүлхийг хичээсэн. Mm -hmm. Аха. Одоо Нохоо хоргийн хөгжүүлэлт манайх одоо 9 жил болж байна. Mm Аха. -hmm. Тийм тэр яг энэ кино бол хүмүүсд бол магадгүй яалтч гоо энэ чарахтай одоо нохоо чарахтай энэ аялжүүлчлэх хөвжүүлэх шаардлагыг бол би болгсон гэдэгтээ бид хүвдэ санал ийж таа гэсэн санал нэг чинь тийм. Гэрн өнөөдөр яг энэ хөвчлөгийг наваад үзвэл бидний хувьд одоо энэ хэр хурдтай явж байгаа аялжүүлчлэхний нэг төрөл вэ. Ер нь бол нохоо чарга их хүн болгосон сонирхдаг. Тийм Монгол бас ганц хоёр миний доотлос манай дүү нэрч юм. Хүмүүс бас гарч байгаа мх нэг нэг чаргата яг би яг яаж сургаж исэн тэрийг хүмүүс бас цааж өгч байгаа хөдөлгөөнөлт. Нохоо чарга гэдэг чарга бол манад их бас ховорхан байдаг ахалтай. Би энийг бас явж үзхийн сангийн сонирхчил байсан. Цөөхөн одоо яг энэ кампань гэдэг юм уу хүмүүс ол явуулдаг юм бэ лээ. Тэгэхээр энийг сонирхож ирж байгаа хүмүүс хань хэрэг олон байгаах гэж байна. Маш их байгаа. Ерөнөө Азид төвдөд нохоо чаргач 2 3 хон байгаа. Тэрнийх нь нэг нь манайх байгаа. Аа бас нэг Joyl гэдэг гадаадын компани бас байгаа. Мм. Нохоо царгаыг сонирхдаг шалтгаан нь хүмүүс цэвэр агаарт бас өөрсдөө стресс ядаргааг тайлах гэж юм уу, нэг сайхан мэдрэмж авах гэж байгальтайгаа илүү ойр байх гэж илүү сонирхдаг бах гэж боддгийг. Аа нохоо царга болохоор морь унахад нэг өөр мэдрэмж жаана. Нохоо царга болохоор 5 см банзан дээр хишигдээ Аа тэр тэр илүү их capacity авдаг. Drift-ийн extreme ер нь жоохтын team extreme талтай. Тэгээ хүний жоох урт чатрыг гаргасан юм гоох талаас нь. Энэ нь л агаарт бол маш сайхан. Бүг өөрийнхөө оож чив чингэлж авдаг. За уушга зэрвлээс гадна энэ бас хүний стресс ядаргаа ялангуяа бид бол их хотчсон уус зав бас хотчлотоос шалтгаалаад за өдөр тутмын ажилласаас шалтгаалд их стрессдэг шүү дээ. Тэрэс энэ одоо оюуны ядаргааг, альжаал ядаргааг тайлах бүр маш их маш их таалам. Энийг яг нөгөө уралтаа л нэг өмнө төрүүлэл гоёулд шүү. Тэр шиг хүн бол энэ юм гоё мэдрэмж авах. Манай илчснэр юу нэйлээ дохжирээ шүү тэвэрч аахан эсвэл баярлаад гээд гарлуу цохон айгуу сэтгэл хөөрлтөө бууж ирдэг нөхөж хараас сэтгэл хөөрлтөө бууж ирдэг гэж нэг явсан юм бол дахиад ирдэг багх тийм ээ тэр бол мэдээч заавал ирнэ эргэхдээ бүр олон хүмүүс ийм дагуулж ирнэ хүмүүстээр зарлал нь унахыг юу ч ааш нэг тийм юм байт юм бэ монгол нөхөж хараг болцсон юм байна гээд Мм. Ерөнхийдөө ирүүлмэндээ их ач тустай яг тийм хөдөлгөөнний дутаглалаас сэргийлнэ. Ерөн шууд толгох та нэг толгойл өрхө 5 км газар хаанууд 30-40 минутыг зарцуулж толгодож ирдэг. Мм. Яг одоо манай Монгол улсад бол бас байгаль цагаурын үүд чигсэн өвлий айлчлал жуулчлал за ялангуяа энэ нохоон чаргатаа аялж уулчлал ийм төрөл бол хөгжөөд явах хасрах боломж байгаа. Тэгээ таны үед одоо жишээ нь яг аль газарт энэ нохоон чарга аяллуулдаг вэ? Унах тэрлж өсөж чинь туулгал өсөж чинь аа тэгэд жуулчд ирэхээр яг нэг байгалийн яг онгон байгалаар гацруудаа мөсөндөөүр явддаг дээшгээ аа тэг өдрийн 70 км-ийг аялал 50 км-ийг аялал маш их сонирхж байгаа аа ер нь сүүлийн үед бас гадны хүмүүс ирж яг энэ нохон чаргаар аялах тохиолдол илбэг байгаа харагдчих лээ тий ер нь бол гадаадаас манай Монгол явах удаа төсөр хэмтхэн аа Монголын нөгөө уур цагаар нь болохоор эрс гүут. Тэрэнд явах маш их сонирхолтой дээ. Хадад хүмүүст бол. Та яarın цаашдаас энэ хаски боеийн нохоон чарганы аялал жуулчлал Монголд хөгжөөд явах хөрсөөр нь сайн зөв тавигцэн гэж бодож байна. Тийм үүрийг ер нь тгийж л бодож байгаа. Одоо манах чи би анх 2 нохот эхэлжээс. Аа одоо ийм нохот. Одоо манах 70 нохот болсон. Оох та нохоо ханаас авч дээ. Нахаа одоо энэ авысаа тэгээд үржүүлэх нь үржүүлээд манай 2 нохойгоо тэрний төлөөд юм их хөвчлээ явж байгаа. Сая Ороссаас сая 3 нохой авчихсан. Цусны сэлбэг чи. Одоо зөвхөн энийг өвлөл зөвхөн одоо зөвхөн энэ нохоо царгыг ашиглаад 100 болохоор манайх 40 50 үнийг нэг нэг нохоо хөтлүүлээд уулаар алхах. Одоо уулын өөдөд жоох манайхын ч залхаа болсон шээ алхахгүй хаски нохой болохоор шууд чирээд Нин нэгээ дага явах орохоор шууд хөлтөлөө авчихсан. Намарч өндөрлөө. Аа. Магадгүй хойлныг нүзээс суйж байгаа хүмүүс бодчих ич магадгүй л те. Би одоо жишээ нь хас гэдэг энэ аялыг нэг сонирхчих юмсан нэг стрессээ даргаага тайлчих юмсан, ирүүлминтд те нэг хөнгө орулчих юмсан. Ирсдэл байх уу? За, ирсдэл болохоор усруу унах нэг жоох ирсдэл те. Тэгтээ тэр нь хайлаа өгдөг. Аа. Гүнзгий ус биш. Тэрг болохоор жоох нэг эмгэхтэй хүмүүс ч юм уу. Тэр шаруулт шаруулт дрифт ихтэй байдаг. Аа. Тэрэн дээр яг тегнийн заага төгчлөхгай. Гай. Ааха. За тэгэхээр цаашдаа л та ер нь манад байгаль цаг уурын нөхцөл нь байна. Өвөгдөл нь өөрөө л хэмэл байхгүй, өвөгдөл нь байгаа учраас энэ ажил жилт хөгжөөд бид нүүгээр гаднаас хэмжээний value талах чиглэмө цаашлаа том дөр зүгээр араал болон жал асрих байгаа гэхдээ сал нэгдэж яана. Ааха. Манайхыг сонирхож байгаагадад бас. Ааха. Тий. Одоо ер нь гадаадын компаниуд хандэ цог нийлээ гэсэн тийм юм уу төрж байгаа. Яр нь бол олон компани хандж байна. Тий. Одоо улам нохоо их болгоод Монголд бүр том олон улсын тэмцээн зохиох тийм санаа авсан. Олон улсын тэмцээн. Ярн ноц шил хийхээр ч хиймэ зохион байгуулалт. Яр нь бол одоо ер нь хүмүүст их холбогдчих хэлж байгаа. Аа. За баярлала өглөө эртлээж бидэнд сонирхолтой мэдээлэл хүргэсэн. Тэгэхээр ямар ч байсан хаски бойин одоо нохоон чарганы аялал бол Монголд хөвжиж байгаа. Тэгэхээр ирээдүйн ал гэрэлтэ арагдж байна. Ягаад тэр бас удахгүй бас энэ холбооны залуучууд манас нэгдээд яг ийм олон улсын урладан тэмцээнийг бол Монголд зохион байгуулахаар болсон баяртай мэдээг хүргэлээ.